20 жилийн түүхтэй Onch Company, Onch Audit, Онч Зөвлөх үйлчилгээ, Онч Татварын зөвлөх үйлчилгээ болон Онч Кредит Рейтинг Эжинси зэрэг мэргэжлийн зөвлөгөө үзүүлдэг аудит хийдэг компаниудын нэгдмэл брэнд юм. За Онч Audit компани 2004 онд байгуулагдсанаас хойш одоо 20 жил болсон байна. Энэ хугацаанд бид нэр Onch Company гэдэг үндэсний том брендийг үүсгээд энэ брендийнхаа хүрээнд татварын зөвлөх үйлчилгээ, аудитын зөвлөх үйлчилгээ болон одоо бусад зөвлөх үйлчилгээ ингээд амжилттай зах зээлд хүргээд харилцагчтай хүргээ явж байна. Onch Audit компани нь 2004 оноос хойш Монгол улс дахь гадаад дотоодын томоохон байгууллагуудад аудитын үйлчилгээ үзүүлж байгаа бөгөөд зах зээлд нэр хүндтэй, чанартай үйлчилгээ үзүүлдэг гэдгээрээ танигдсан. Онч Татварын мэргэжлийн зөвлөх үйлчилгээний компанид санхүү, нэгтлэн бодох бүртгэл, хууль эрх зүйн чиглэлээр төгссөн ажлын арвин туршлагатай зөвлөхүүд ажилладаг. Бизнес санхүү, хууль эрх зүй болоод нэгтлэн бодох бүртгэлийн мэдлэг туршлагыг хослуулан асуудлын том дүр зургийг харж харилцагчдаа татварын цогц зөвлөгөөг өгч байна. Манай хамт олон харилцагчдынхаа үйл ажиллагаанд тулгарсан асуудал бэрхшээлийг нарийн шинжилж, холбогдох эрсдлүүдийг тодорхойлох, нөгөө талаас сайжруулах боломжийг нээснээр байгууллагын үр ашгийг нэмэгдүүлж асуудлын шийдлийг боловсруулдаг. Анхны компани маань болохоор аудитын компани. Аудита хийгээд байж байхдаа бас би эсэрцэг ботсон байгаа. Эхний ээлжинд ийм олон улсын аудитын стандартыг баримтлаад аудит хийхлээр гадаадын хөрөнгө оруулалтын компаниуд л бидний үйлчилгээг ойлгож стандартыг авч хэрэгжүүлж аудит хийхээс биш Монголын компаниуд бол харахандаа бэлэн болоогүй байсан. Би Монгол компаниудад зориулж консалтенси хийдэ. Эхлэн бодох бүртгэл дотоод тайлан тэр юмыг нь олон улсын стандарт руу нэвтрүүлэх ийм хэрэгцээ шаардлага байна гэж харсан учраас Монгол үндэсний компаниудад ийм ажил хийе гэсэн ийм стратеги боловсруулсан. 2008 онд анх консалтинг компани байгуулж ирсэн Onch консалтинг гэдэг. Дэлхийн бод хүртээлийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг аудитын компаниудын хийдэг уламжлалт олон үйлчилгээнүүд байгаа. За түүний нэг нь бол түрүүн миний ярьсан зөвлөх үйлчилгээ аудитаас гадна тий. Тэгээд дараагийн бидний хийх ёстой ажил бол татварын зөвлөх үйлчилгээ байсан. 13 оноос эхлээд манай улсад татварын зөвлөх үйлчилгээний тусгай зохицуулсан хууль гараад тэгээд бид нар 2013 оноос эхлээд Onch Татварын зөвлөх үйлчилгээ гэдэг компани байгуулад аль биесээр тэр компаниараа тусдаа зөвлөх үйлчилгээ үзүүлж эхэлсэн байна. Үндсэндээ бол биднэрт нэг ийм үндсэн 3 төрлийн үйл ажиллагаа байдаг. Тусдаа энэ үйлчилгээнүүд маань бас зохицуулалттай, тусгай лиценз зөвшөөрөл авдаг. Тэгээд тусдаа багууд тэгээд түүнийг хариуцсан захирлууд ингээ үйл ажиллагаа явуулж байгаа. За олон улсын зөвлөх үйлчилгээний тэргүүлэх компаниуд бол яг манайхтай ижил төрлийн үйлчилгээг үзүүлдэг байгаа. За харилцагчдын тухай дээр бол манай харилцагчид ихэвчлэн бүх төрлийн салбарын топ 100-д багтдаг ийм шилдэг тэргүүлэх компаниуд байгаа. Тэр дундаа Монголын томоохон групп компаниудын олон улсын стандартын дагуу бэлтгэсэн анхны нэгтгэсэн санхүүгийн тайлан гаргах, анхны олон улсын стандартын аудитыг хийж гүйцэтгэх ажлыг түүчээсэн юм а. Ийхүү харилцагч компаниуд нь бизнесээ өргөжүүлэхийн тулд гадаадын банк санхүүгийн байгууллагаас мөнгө хөрөнгө босгох үе таалга нээгдэж, түүнд Onch Audit-ийн даруухан боловч итгэлтэй өндөр чанарыг илэрхийлсэн гарын үсэг бүхий аудитын тайланг хийсээр ирсэн билээ. Номын холдон компанийн хувьд Onch компанитай анх 2010 оноос хойш хамтарч ажилласан. Манай компанийн хувьд олон улсын банк санхүүгийн байгууллагаас санхүүжилт авах хүрээнд тодорхой шаардлага хангасан зөвшөөрөгдсөн тийм аудитын компаниар санхүүгийн тайлангийн баталгаажуулалт хийх хэрэгцээ шаардлага үүссэн. Үүний хүрээнд анх Onch компанитай хамтарч ажилласан. Түүнээс хойш тасралтгүй 10 гаруй жил үйл ажиллагаа хамтраад явуулж байна. Одоо номын холдинг компани болон түүний охин компани, хараат компани, зэрэгэлдээ компани гэд нийт 40 гаруй хуулийн этгээд үйл ажиллагаа явуулж байгаа. Эдгээр компаниудын тодорхой хэсэгт нь бид нар санхүүгийн тайлангийн баталгаажуулалт, татварын зөвлөх үйлчилгээ, бизнесийн зөвлөх үйлчилгээ, мөн сургалт судалгаа гэх мэт олон чиглэлтэй хамтран ажиллаж байгаа. Thanks for the opportunity. I'm Jeremy South. I've been the CFO of Step Gold since 2018, really since we started as a public company. Working in a company like Step Gold, where we try to be organised, but
situations and circumstances change, and we need sometimes to move quickly. And Onch Company have been fantastic, always there to pick up the phone quickly, respond quickly, and have a problem-solving mentality versus a compliance mentality. Таван бүгд компани 2010 оноос Онч компанид хамтарч ажилласан. DEG гээд Германы хөрөнгө оруулалтын банкнаас зээл авах болоод таван бүгд групп санхүүжилт авах болоод тэгсэн биднэрт ямар шаардлага тавигдсан бэхээр группийн нэгтгэсэн санхүүгийн тайлан олон улсын стандартын дагуу аудлит тэлэгдсэн байх ёстой гэдэг одоо шалгуур үзүүлэлт орж ирсэн. Тэрний дагуу бид нар за аудитын компаниар орох юм байна. Тэгээд дээр нь группийн нэгтгэл гаргах юм байна. Нэгтгэл нь өөрөө бас тухайн үеийн одоо дэлхийн том 4 аудитын нэг Deloitte Onch Audit байх юм бол бас илүү одоо хэрэглэгчдэд илүү нийцэлтэй байх юм байна гэдэг үднээс хамгийн анх Deloitte Onch Audit-тай хамтарч ажиллаж эхэлсэн. Onch компанитай 2012 оноос эхэлж ажилласан. За тухайн үед бол Onch компани маань Deloitte-тэй дэлхийн топ 4 аудитын компани нэг болох Deloitte-тэй хамтарч ажиллахаар Монголын одоо албан ёсны түншин болоод тэгээд бас банктай алчилж ирсэн. За тухайн үед юу болж исэн мэхээр манайх шинэ хувьцаа эзэмшигч орж ирэх гээд тэгээ манай банкн дээр due diligence буюу энэ банкны талаар бүх талаас нь одоо судалж ирсэн. Ялангуяа нэгтлэн бодох бүртгэл болон одоо аудит санхүү дээр ингээ бүрэн due diligence ороод тэгээ одооний манай хөрөнгө оруулагчдын нэг болох Onch компани өмнөөс ийм том төсөл одоо хэрэгжүүлсэн. За амжилттай болсны хүрээнд Onch компани маань бас банкны болон тэнгэр савгийн эдлийн хувьцаа эзэмш болсноор бид нар анхны одоо хамтарч ажиллах боломж нэгдэж ирсэн юм аа. Onch компанитай бол яг одоо бид нар аудитын зөвлөх үйлчилгээ, аудитын үйлчилгээ аваад 2 дахь жилд явж байна. Манай компани шууны аж ахуй, хөдөө аж ахуй, малын тэжээлийн үйлдвэрлэлийн чиглэлээр ажилладаг. 2019 оноос эхлээд олон нийтийн нээлттэй компани болсон. Үйл ажиллагааны онцлог чиглэл компани хэлбэрийн хувьд бол шууны аж ахуйн чиглэлээр Монголд бол төдийлөн бас байдгүй яг шууны аж ахуйн чиглэлээр энэ үйл ажиллагааг одоо ингээ сайн мэргэжсэн туршлагатай юм баг хамт олон хэрэгтэй байгаадсан. Манай хамтын ажиллагаанд бол таарах компани бол Onch буюу одоо энэ дихгүйч нөгөө Deloitte-ийн одоо энэ үргэлжлэл болоод явж байгаа Onch Audit компани байна гэж бид бол сонгосон байгаа. Одоо бас манайтай те ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд байгаа. Тэд нар дээрээ хуримтлуулсан туршлагаа одоо бас манай дээр те үйл ажиллагаан дээр таарах байдлаар одоо заавар зөвлөгөө өгдөг те энэ бол бас том давуу тал нь. Onch Audit компанитай манай Монгол телевиз 2019 оноос хойш хамтарч ажиллаж байгаа. Onch Audit компани бол одоо манай Монгол улсын ер нь үндэсний ууган аудитын компаниудын нэг те. Мэдээж дараа нь Deloitte, Onch Deloitte ингээд болоод тэр хугацаанд олон улсын маш сайн туршлага юм хоримтлуулж авсан. За тэгээ одоо бол мэдээж сурсан мэдснэ яг Onch гэдэг аудитын үндэсний компани болсон. Бид нар энэ үед нь бас хамтарч ажилласан. Медиа салбар бол харьцангуй ерөнхийдөө Монголд бол ер нь их жижиг дунд бизнесийн салбар. Медиа бизнес одоо хүн болгоны сонорт хүрдэг хамгийн чухал бизнес хэрнээ байнгын юм жижиг юм уу дунд энэ салбарт байгаад тахад бас одоо цаг хугацааны хувьд ч гэсэн олон жил болцсон дараагийн шатанд гарах цаг нь болцсон байсан. Медиа компани бол хүнд үйлчлэх хэвээр юм байх гэхээр ер нь л олон нийтэд л үйлчлэх хэвээр. Яаж олон нийтэд үйлчлэх хэвээр юм бэ гэхээр олон нийт нь уг компанийн эзэн нь байж ижил одоо тухайн хөрөнгө эзэндээ үйлчлдэг шүү дээ. Тэгэхээр энэ ч үднээсээ Монгол телевиз, Орын медиа, Орын студиос, за Тэнгэр телевиз гээд одоо Unread Media Group гэдэг энэ бүгд маань нийлээд бид нэр нээлттэй компани болоод одоо Монголын хөрөнгөний биржтэй арилжаалагддаг Тэнгэрлэг Media Group гэж болсон. Хөрөнгөний зах зээлд орж байгаа учраас амаргүй процесс байдаг. Ийм процессын тулд бол бид нар бүх одоо мэдээлэл нь ил тод нээлттэй гол нь бүх юм дүрм стандартын дагуу байх хэрэгтэй болсон. За энэ процесстэй бол бид нар яг Onch Audit компанитайгаа хамтарч ажилласан. За Onch Audit-ийн хийсэн тайланг бол Монголд бол ерөөсөө ер нь маш сайн хүлээн зөвшөөрдөг. Ийм ч учраас одоо бид нэгэнд одоо Onch Audit-аар тайлангаа үнэн зөв гаргуулсан байсан учраас бидний дараагийн үйл ажиллагаа одоо хамаагүй амархан болж ирсэн. Onch Company-гийн хувьд харилцагчдаа амжилтад хүрэхийг харах нь хамгийн том баяр багтал байдаг. Харилцагчдын бизнесийн амжилтаар Onch Company-гийн ажлын амжилт тодорхойлогддог. 2004 онд анх байгуулагдсан цагаас эхлэн
харилцагчдаа дээд зэргийн чанартай зөвлөх үйлчилгээг хүргэсээр ирсэн байна. Onch Audit компани хувьд намын хоолдон компаниудыг Монгол улсын хэмжээнд нэгтлэн бодох үртгэлийн олон улсын стандартууд мөн санхүүгийн тайлгналын олон улсын стандартуудыг Монгол улсад мөн одоо намын хоолдон групп компанид одоо нэвтрүүлэх, нутагшуулах, бодлого, гарын авлага, стандарт, дүрм журмыг одоо бий болгоход бас тодорхой хувь нэмэр оруулсан. Өнөөдөр намын хоолдонгийн нийт одоо группийн компаниудын хувьд авч үзэхэд 300 гаруй нэгтлэн бодогч 50 гаруй одоо хуулийн этгээд дээр үйл ажиллагаа явуулж байна. Олон улсын стандартад нийцсэн чанартай цаг хугацаанд нь үнэн зөв бүртгэлийг одоо гадаад дотоодын мэдээлэл хэрэглэгчдийг хангахад бол бас нэлээд үнэтэй хувь нэмэр оруулсан гэж үзэж байгаа. Тухайн үед чи 2010 он гэдэг чинь яг бүх компаниуд яг санхүүгийн тайлангийн олон улсын стандартын дагуу тайлангаа гаргадаг. Ялангуяа групп компани гэх юм бол яг нэгдсэн одоо нийгдмэл яг хуулийн дагуу групп компаниуд бол бараг цөөхөн байсан байхгүй. Тэгэхээр бид нэр тэр үеэс эхлээл Deloitte Onch буюу Onchinsuren захиралтай яг группийн нэгтгэлийг хэрхэн яаж гаргадгийг, яг санхүүгийн тайлан олон улсын стандарт нийцүүлж хэрхэн бүртгэх вэ, хэрхэн тайлагнах вэ, хин тайлагнадаг, тэрийг хин аудитлагддаг гэдгээс эхлээл бид нар хамтарч ажилласан. Тухайн үед үнэхээр хэцүү байдаг байсан. Англи монгол хэл дээр ч юм хэлний асуудал үүсдэг ч юм. Гэхдээ бэлдэс сурснараа асар их туршлагыг одоо хөрөмтлүүлж байгаа байхгүй. Одоо манай ерөнхий нэгтгэн бол хаанч очиад аудитын тайлан бэлтгэсэн чадвартай хүмүүс болсон. Тэгэхээр энийг бэлдэх хугацааны тэр их одоо дунд нь процесс асуудлууд зөндөө явж байхад бол бас асар их зөвлөгөө мэдлэг туршлагыг бол бид нар онцоос авсан. Энэ он жилүүдэд энэ 5 бүгд группийн өсөлт хөгжилтэй Deloitte Onch Audit буюу Onchinsuren захирал тэрний баг хамт олонны зөвлөгөө хувь нэмэр бол асар их байсан. Бидний өнөөдрийн хэмжээнд хүрэхэд бол яг үнэхээр би ч гэсэн өөрөө тэднээс асар их зүйлийг суралцсан. Тэгэхээр бол энэ айгүй чухал зүйл байсан. Давуу талууд нь нэг л Монгол улсын зах зээлийн онцлогуудаа маш сайн мэддэг. Аргачлалгүй одоо 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа болохоор Монголын зах зээлд нэр хүндтэй олон жил үйл ажиллагаа явуулсан. Банкны цар хүрээ өөрөө их нүсэр том байдаг. Тэгээ одоо аудит гэхэлэр бид нар бол зөвхөн л одоо нэгтлэн бот бүртгэл санхүү гэж боддог бол тэрнээс өөр бас одоо зөвлөмжүүд өгдөг. Ялангуяа сүүлийн 10-аад жилд аюулгүй байдал, IT-ийн тогтолцоо, IT-ийн засаглал маш чухал гэдэг компани. Тэрэн дээр ч гэсэн биднэрт маш үнэтэй зөвлөгөөнүүдийг бол өгч ирсэн байгаа. Олон улсын компанийн үйл ажиллагааг бас ингээ Монголд нутагшуулж байгаа гэдгээр илүү давуу талтай. Тэнд бол дан одоо Монгол залуучууд ажиллаж байна. Монголынхон хөрс одоо бизнесийн орчныг тэд маань илүү сайн мэдж байна. Олон улсын стандартаар одоо зөвлөгөө, үйлчилгээ үзүүлж байгаа нь бол хамгийн том давуу тал юм. Одоо Onch Audit-ийн тусламжтайгаар Монголын хамгийн анхны олон нийтийн өмчит медиа компани болсон байдаг. Үүгээр зогсохгүйгээр мэдээж нөгөө яаж ингэж юм жижиг салбар байж байгаад өсөж дэвжих үү гэж бодож байгаа хүрээнд бид дараачихаа хөрөнгө оруулалтыг босгох шаардлагатай байна гэж үзсэн. Тэгээд Тэнгэрлэг медиа групп одоо Монгол телевиз хамтраад за Монголын хамгийн анхны одоо кино студ, кино үйлдвэрийг барьгээд за ингээд 70 орчим тэрбум төгрөгийн төсөвтэй ийм том төслийг эхлүүлээд санхүүжилтийг босгох шаардлагатай болсон. Үүнийхээ үүдэнд бол бид нэр амжилттай эхний 10 гаруй тэрбум төгрөгийн одоо медиагийн анхны Монголын бондыг босгоод явж байна. За энд бол бас хамгийн гол юм нь болохоор юу гэдэг вэ гэхээр бүх хөрөнгө босгож өгдөг компаниуд бол танаа аудит чи хаана байгаа юм бэ? Тэг ямар нэгэн зүгээр нэг аудит ингээ үзүүлэх биш. Хаана хийсэн бэ танаа аудитыг? Тэгэхээр өөрөөр хэлбэл аудит гэдэг маань ийм чухал итгэлцлийн маш том баримт бичиг болсон байдаг. Одоо капитал компаниудтай яриад үзэхэд бол Onch Audit-ийн тайланг ингээд явуулахад бол маш их цаг хэмнэж гол нь чанар дээр эргэлзээ байхгүй Onch Audit-ийн ч өөрөө маш шударга одоо ингэж ажилладаг. Монголын үндэсний томоохон компаниуд үйл ажиллагаагаа илүү өргөжүүлэх зорилгоор хөрөнгө оруулалт татах хэрэгцээ шаардлага бий болж тэр үед Onch Audit компани зах зээл дээр хэрэгтэй тэрл үйлчилгээг хүргээд эхэлсэн байсан нь цагаа олсон онцтой шийдвэр ажил хэрэг байлаа.
компанийн үйл ажиллагаа 20 жил тасралтгүй амжилттай явна гэдэг бол энэ өөрөө том амжилт байгаа. Онч компани хамгийн том давуу тал бол аливаа асуудлыг зөвхөн одоо тэр асуудал руу чиглэсэн гэхээсээ илүү түүнтэй холбогдох бүх асуудлыг бүр системээр нь одоо хамрах хүрээ процесс хүрх үр дүн тэр одоо нөлөөлөл гих мэд яг цогцоор нь бүх асуудлыг бас зөвлөж өгдөг. Гэрээгээр хүлээсэн үүргээ цаг тухайд нь чанартай гүйцэтгэдэг. Мөн одоо мэргэжлийн боловсон хүчнүүд нь бол туршлагатай, чадварлаг, мөн мэргэжлийн ёс зүй бас нэлээд өндөртөө. Аливаа ажлыг гүйцэтгэх нөгөө стандарт өндөртөө. Onchinsuren баг өөрөө ч гэсэн тогтвортой, чадaltaй маш тийм баг байгаа. Багаа бас аягүй их туршлагажуулсан. Австралийн Deloitte-ийн салбартаар бол миний мэдэх манай дээр ажилласан партнер хүүхдүүд тэнд очиж ажиллаж байсан. Тэгээ гадны партнеруудыг бас авчирж урьж ажиллуулж байсан. Тэднэрээс нь бас их нэлийн бид нэр хэмс хурж исэн. Энэ аудитын салбарт бол одоо томоохон үүрэг оройлтой компани нь бол Onch Audit юм аа л гэж мэдээдгээс дүгнэдэг. Бас тэднэрт маш их талархаж явдаг, баярлж явдаг. За ончийг цөөхөн хэдүүгээр тодорхойлол мэргэжлийн Монголын болон олон улсын практик стандартыг мэддэг хамт олон л гэж тодорхойлох юм байна. Relationships been built over many years and are strong, and we view them as a close and trusted advisor, and that's what separates them from some of the other players in the market. And I think the way that Onch Company have built a very much a bilingual business, but with focus on, everyone speaks English or is able to speak English, but also to have that sort of that international perspective, but also to be very local and understand the local requirements and issues that we face. Нэрэндээ бас нэлээд таарсан тийм компани байгаа даа. Onch чинь бол зөвхөн аудит гэхгүйгээр одоо бизнесийн зөвлөх үйлчилгээ, татварын зөвлөх үйлчилгээ гэдэг юм уу тий олон чиглэлүүдээр үйл ажиллагаа явуулж байна. Тэр үүрэн дээр бол бүгдээрээ бас нэг маш сайн мэрэгсэн юм тий онцтой тийм одоо зөвлөгөөнүүдийг үзүүлж чадхууц юм баг хамт олныг бүрдүүлсэн байгаа гэдэг. Бид нар 2019 оноос хойш хамтарч ажиллахдаа бол Монголын медиа салбарыг дүр зургийг тодорхой хэмжээнд бас өөрчлөх, одоо эрэг өөрчлөлт оруулах ийм хэмжээнд хамтарч ажиллаж чадсан байдаг. Onch Audit хязгаарлагдмал хариуцлагатай компани нь аудит татварын зөвлөх үйлчилгээнээс гадна олон улсын бизнесийн менежмент, засаглалын сайн арга туршлагыг бүхий л салбарын компаниудад нэвтрүүлж тэдгээр хамтран ажилладаг компаниуд өссөн дэвжиж дотооддоо тэргүүлэгч болсоор байна. За Onch компанитай бол хамтарч ажиллаж байгаадаа сэтгэл хангалуун байна. Бид бас цаашдаа энэ сэтгэл хангалуун байгаа учраас одоо цаашдаа ч гэсэн бас үйл ажиллагаагаа бол хоёр компани бол одоо харилцан ашигтай урт хугацаанд хийнэ гэж бодож байна. Congratulations to Onch Company on their 20-year anniversary. That's an amazing feat in a country like Mongolia, where professional services is a tough business to be in. It's an emerging industry in many respects, and in a country where professional services is still developing. I think it's a testament to Onch and her team, an entire team of being able to work internationally, but also to have that strong local presence and connection with the companies and the regulators here. So congratulations. Onch компанийнхаа нийт хамт олонд нь цаашдынх нь ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн яриагод 20 жилийн баярын мэндийг хүргье. Одоо ингээд аварга 14-15 жил хамтарч ажилласан байна. Тэгэхээр Ulaanbaatar болон Onchinsuren тэднийхээ баг хамт олон за анх тайван баяраа. За одоо ингээд цааш нэрдүү зөндөө олон хүмүүсийг нэрлэн. Бүгдэнд нь 20 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээ та нарын цаашдын минь ажил амьдрал илүү сайхан байх ёстой. Инээсээ илүү цааш урт хугацаанд хамтран ажиллах болно гэдэг баярын мэндийг хүргье. За ингээд Onch компанийнхаа хамт олонд 20 жилийнх нь ойд баярын мэнд хүргэе. 20 жилийн хугацаа бол маш их юм бүтээсэн юм он жилүүд та бүхэн байсан ойлгомжтой. Тэгээ би бас нийт хас банкныхаа 1300 ажлагчдын өмнөөс та бүхнийхээ дараагийн 20 жилд нь ажил амьдрал аз жаргал сайхан нэг та бүхэндээ хүсье өрөөё. Монголын одоо үндэсний ууган компани болох одоо Onch Audit компанийнхаа хамт олонд 20 жилийн баярын мэндийг дэвшүүлье. Та бүхний улс их орныхаа хөгжлийн төлөө оруулсан хувь нэмэр чамлашгүй шүү.